Би энэ 6 сарын хугацаанд тайзнер гарах гэх бас нэг юм утсан баг. Ингээд ийм секс ярьцаны ялгаа. Ингээд нэг хотын секс, хөдөөний секс хоёр ингээд ялгаа боддог баг. Хотын ч бас ингээд сайн хэллээ шүү дээ. Ингээд буудал муудал айгүй гоё газар та. Тэнгүүч нэг хөдөөнийх ч болох төр өртөөс өөр их тийм газар байхгүй шүү дээ. Ингээд чалга допут сундуул тэн малын сарвч марвч нэг тиймэрхүү юмны ардуурл гяс амжуулаад ингээд болгодог айгүй зовлонтой. Тэнгүүч хөдөө дотор бас ингээд хоёр өөр байгаад байгаа байхгүй. Хотын секс, хөдөөний секс гэж. Биш. Хангаан секс, говийн секс гэж байж байгаа. Тэ хангайх нь бол гоё үд юм бэлээ ингэ бодоод үзэнгөө тэ амар гоё байгаль магаал тэгээс тэ зацсан бүүдийн шиг ногоон зүлгэн дээр хөвтэй сексигээс аа тэрэн дээр амар гоё секс хийж байгаа бүр үйлсч мүлсэх юм бол бүр гэсдэг гүзээлгэн төж идэвтэй шээ аа амар гоё амтлаг секс болж байна аа амам цанх юм шүү шүүдэр ус ус угааш байгаа өө энэ ч бас болж штэ тэрээс тасраа секс болж байгаа тэрээс тэгээд тийм нэг салбитик бол бид дэж хэрэг байхгүй болчлыг навч тасч байгаа сап гэл өө болоо ингэ ястаа гоё байна гэдэг тэ Тачаад яха ууд майжуулж ажиусан газараа чууд пүхгээл 500 анагаа шатаж байгаа. За одоо ингээ гэрте ороо зүгээр асуудалгүй яамзыг гоё гэл тий. Тэгээ залуу яг тавиал өрлөж яхад яг ойд тө бас буу гурамдаа шаашт. Ойгороо зэгс гэж шаашт. Яамзыг модон дээр хоёр хэрэм мэр хоёр ах хоёр баяа харцсан порно үзсэн жаа. Тэгээ тэр гоё зэгсэд дуусах чинь одоо шууд доошгаа тав алцгаад гол усан дээр шатаж байгаа тий. Бүх юм цэмцэг л гэрэл гарч. Тэгээ ч манай говийх чи хэцүү шти. Манай говьроо ууж үзсэн хүмүүс байгаа тий. Нүл ийлс тэгээ хайр өөр юм байхгүй. Тэгээ тийрэ хайрган яж хад ингээд халуун дараа талсар 30-40 градусын халуунтай болсон тий. Тэгээ тэмдэрс ингээд сексигээ босоод өргөд бараг 3 дугаар цагийн төлөвлөлттэй босоод ирдэг хөөс. Яа орсоо шахаад. Ямар амар байдаа. Тэгээ нэг гоё арчих навч мэвч байхгүй тийрэ чамар харганаар шалтаана шүү дээ. Зулган шаад явахаас хүү хорсож шүү өдөр. Тэгээ тийрэ халуун чулуу гарч арчих юм бол өргө боодог болоо шашнаа шүү дээ. Ээ за сүвэрэ яж бараа боодог гарч шүү. Лё сүвэдэг өдөр. Шүү дээ айгүй бүрэст говь секс хэцүү шүү дээ. Я ингээ секс дуустай хадаа тэр халуунараа чи секс хийж гэр чи ингээ бүр ингээ даршаад хинтээ секс хийсэн чи марцсан шааж байгаа. Хойлоо дүү гэж болоо хөө. Мэдхгүй хөө. Малаа л харж яваа бах та. Гой зөгөр яваад гэдэг тий. Гэтэ говийн сексэн ганц хуй юм байдаг аахгүй яг ингээ. Хүн харах юм бол зэрэглэр үжигчдэг аахгүй. Хөө тэндээс хоёр хүн харж байна. Хойлоо зэр болчих. Шалдаа хойлоо ингээ очож байгаа зэр болоо дэгдээ яваа шээ. Тэр харсан хүн гэсэн тэр хоёр юм шалдан зэр юм уу? А зэр ээ на зэр гэдэг юм. Стүүн зэтлэрээс тэр юм аа. Бовчин уулан сайхан нутгал да. Сайхан нутгал. Тэгтээ яг нэг юм ид юм сэрэл сэтлийн ханасан тэр ингээд говь дөсгч айгүй хэцүүдэг аахгүй ингээд. Ингээд гүсээд идэг те. Иргэн төрөнд юу ч байхгүй. Яг нэг тэмээтэйг адилхан болсон шээ. Хаяа нэг санаа л да. Угаасаа ихэд ойрын 200 км дотор ирүүлсэн юм гэж жуужаа жаажаа манай ээж гөрөөсөр эмэгтэй хүн байхгүй зөө. Тэр чинь хийнийгээ харж яах юм тийм үстэй чи бүр саа игээ саах чим байхгүй. Тэр чинь тэмээгээ харж цаалтаа нүш чи гэрлэг ороод ямар янжилсан бурхан харж цаах юм уу яах. Ямар ч утгагүй ингээд бүр айгүй тийм өөртөө болохтой гэдэг зовлонт. Гэхдээ яг би бол өөрөө болгодог үсэ. Эндэр ингээс би болохгүй дуу сонсонгоо болгодог үсэ байхгүй. Баясгалын их чи хаа дуу сонсоош. Нэ баясгалын их чи яж та ямар гоё ерөөтэй ерөөтэй дуутаа ш тий. А тэр цутгаж байв чи. Чамруулгийн дэби хийгээш аа би наа байсаг шүрөтөр өрөтөр тийм би энд байна гаш бэлэн бэлэн аа янга цахилж байв чи чамруулгийн дэби би ч гэсэн тэндэр үгэнэ хүрөт хойд зүгээр асуудал юу яарэ гэж нэг юм ажиллаад тусгаад фу пан гэл яг ажил тусгаад яг гоё цэлмэл ингээл яг ингээл унтах гал ингээл гэж юм гоо ахнаар орж ирэл амар амар мэр хуя яна цаастаа нэг став дэр чи нэг тийм сүнс хөнийг нэг ингээд амар урт үстэй ягаан дэлтэй нэг хүүхэн өстө хүн болгоныг чай хийв гэдэг унтуулахгүй ч зовоож чинь гинэ гэдэг спин аа нор дотор нааши өрөдөр гэсэн нэ оролог охин болгоод гэж хэлсэн юм шиг өстө нэг зөвлөлтэй дэр хэцүү штэ